Худажихуй хөнгө үйлдвэрийн сайдад Монгол Ардын намын 3 хүний нэр одоогоор дуулдаж байна. Хамгийн гол нь Монгол Ардын намын зүгээс мэрэгжлийн засгийн газар байгуулах том амлалтыг ард түмэндээ өвчгөхөд байгаа. Хүнс худажихуй хөнгө үйлдвэрийн салбарын эрдэмтэд мэрэгжлийнүүдийн хувьд ч салбарын сайд нь энэ салбарыг эдийн засгийн эргэлтэнд оруулж Монгол улсын худажихуйн салбар зөвхөн дотоодын хэрэгцээгээ хангах бус дэлхийн зах зээл дээр өрсөлдөх салбар болох хэмжээнд удирдах чадах сайд байх ёстой гэдгийг онцолж байгаа юм ба. Хамгийн нэгдүгээрт одоо тэр хэрэгжүүлэх зүйл бол одоо тэр хөдөөжихөн бодлогыг шинж тухааны үндэстэй зөв зөвтэй хөтлөн авч явах тийм чадвартай хүнэл одоо сонгож гаргаж ир тавих нь зөвтэй л гэж ингэж одоо бодож байгаа. Тэгээд энэ нь бол одоо цаашдаа тэр эрдэмтэд эрдэм шинжилгээний байгууллагатайгаа нэг толгойтой явах болохгүй. Аливаа салбарын хөгжөлд ерөөсөө шинж тухааны алт дамжилтыг хэр зэрэг одоо үйлдвэрлэл нэвтрүүлж яах гэдгээс хамаарчд хөгждөг. Өнгөрсөн хугацаанд хүнс худажийн сайдд томилогдсон сайд нарын салбарын хөгжил бодлого гэхээс илүүтэй хувийн гурилын үйлдвэр, газар тариалангийн талбай, тоног дөхөөрөмж, үр тарианы бизнестэй нэр холбогдсон ашиг сонирхол нь давамгайлж салбарын бодлого алдагдж ирснийг мэрэгжлийнхэн шүүмжилж байна. Энэ удаа Монгол Ардын намын зүгээс хүнс худажийн хөнгө үйлдвэрийн сайдд цогтойчрийн Ананд Озрыг нэр дэвшүүлж байгааг салбарынхан дэмжиж байна. Хүнс худажийн сайдд нэр дэвшиж байгаа Ананд Озрыг манай салбарын бол дэмжиж байгаа. Ананд Озрыг яга дэмжиж байгаа нөхөр одоо бидний зовлон жаргалыг хамгийн сайн дотн ойлгох хүн юм болов гэж ойлгодог. Мэдлэг туршлага ийм хувьд ч ихсэн одоогийн ерөн менежмент сайтай хүн юм болов гэж миний хувьд бол үзэж байгаа нь. Тийм болохоор манай салбарын ерөн Ананд Озрыг дэмжиж байгаа. Бизнесийн 10 туршлагатай түүнийг ашиг сонирхлын төлөө бос төрд 2 сэтгэлээр ажиллах хүн гэдгийг салбарын эрдэмтэд онцолж байна.